Нийслэлийн ерөнхий боловсролын 1-р сургуулийн 70 гаруй багш нар шинэ удирдлага болох цогцол маань сурагчид болон багш нарын ирэхэд удаа дараа халдаж ёс зүйн үйлдэл гаргаж байна гэж үзэж байна. Ийм шалтгаанаар цаашид шинэ удирдлагатайгаа хамтарч ажиллах боломжгүй гэдгийг илэрхийлж, гарын үсэг цуглуулан боловсрол соёлын шинжилгээ ухаан спорт яамд хөрвүүлээд байна. Багш нарын зүгээс өнгөрсөн 10-р сард сургуулийн үдийн цаг нийлүүлдэг компани тамхины хайрцагт хүнсээ зөөж хатсан чанарын шаардлага хангаагүй үдийн цаг сургуульд нийлүүлж байсан. За тэд үүнийг нь эсэргүүцэн хідээч захирал нь тараа гэсэн учраас үдийн цаг сурагчдад тарааж үүнээс нь болж 4 сурагч хорцсон. Энэ мэдчлэн сургуулийн удирдлага олон ёс зүйн үйлдэл гаргасан учраас цогцлома захиралтай хамтарч ажиллаж чадахгүй учраас альбан тушаалогхийг шаардж байна гэдгээ хэлж байлаа. Хүн харахад энэ боо ундаахны хэрэг юм шиг харагдаж байгаа л учраас энэ хүүхдийн эрүүл одоо аюулгүй амьдрах тийм ээ аюулгүй хүнс хэрэглэх энэ эрхийн тухай асуудал. Энэ ноцтой хохирол учруулж болох уцаар энэ гарал үүслийн тодорхойгүй ямар нэгэн одоо шашиггүй байна гэдэг маань энэ өөрөө эрсдэл дагуулсан гэдэг нь гаднаас нь хараас одоо ойлгомжтой байсан. Тэр байтугай бүр зориултын биш тамхины хайрцагаар хүүхдэд хүнс зөөгөөд байжсэн байгаа байхгүй. Тэгээ энийг өнөөдрийг болтол ойлгохгүй энэ миний энэ үйл ажиллагаа бол буруутай үйлдэл бишээ. Энэ намайг буруутах гэсэн зүгээр шалтак юм аа гэж сууж ин гэдэг бол өнөөдөр тэр хүн өөрийнхөө ямар үйлдэл хийсэн бэ гэдгийг ойлгож чатаагүй явж байгаагийн илэрлэл гэж бодож. Тэр байтугай бүр багш нарыг нэр хүндэд талдаж сургуулийн нэр хүндэд талдаж байгаад нь бол бид нар маш их эмзэлж байна. Багш нарын зүгээс өдрийн 12 цагийн үед мэдээлэл хийсэн. За түүний дараагаар бид мэдээллийг тэнцвэртэй байх үүднээс тус сургуулийн захирал цогцлолмаа тавилцах гэсэн боловч ажил дээр байсангүй. Харин 1-р сургуулийн эцэг эхчүүдийн зүгээс одоо сургуулийг удирдах зугаа цогцлолмаа захирал нь шударга хүн. Тиймээс багш нар эсэргүүцж байгаа байх гэсэн мэдээлэл өгч байсан юм а. За 1-р сургуулийн захирал цогцлолмаагийн хувьд за өнгөрсөн оны 12-р сард томилогдсон. За гисэн хэдий ч за багш нар удирдлагтайгаа за ажиллахад хүндрэлтэй байна гэсэн шалтгаанаар за тухайн сургуулийн удирдлагыг халж за оронд нь хамт олон тундаасаа удирдлагаа томилох шаардлагыг боловсролын яамд хөрвүүлсэн байна. Багш нар дан ганц удирдлагаа халж өөр захиралтай болохыг хүссэнгүй. Заавал хамт олноосоо удирдлагаа сонгох хүсэлтийг боловсролын яамд хөрвүүлсэн нь ашиг сонирхлын зөрчил байна уу гэсэн сэрэлгийг төрүүлж байгаа бөгөөд цогцлома захирал албан ёсоор томилогдохоос өмнө 1-р сургуулийн хэд хэдэн захирал үүрэгт ажилласаа чөлөөлөгдөж байсан юм аа.